Манай эгчийн гэртээ одоо бүгдээрээ танилцацгаая. Цомцог гэрийг хэрхэн яаж тохижуулсан талаар орж бүгдээрээ харцгаая. Цаанаасаа ингэж хийсэн үү? Эсвэл та өөрөө хийсэн үү? Яг энэ хамыг юу яаж босгосон бэ? Би хийсэн шүү дээ. Мод авчраад босгосон шүү дээ. Энэ одоо юу яах вэ? Одоо ингэж нүүж мөхөд буу ч юм уу тийм үү? Буу штэ. Одоо энэ чинь яг нөгөө нүүдэлчин Монгол гэдэг утгаараа яг уламжлалт аргаараа яг нүүж суухад зориулсан. Бид чи одоо ингээл юм байнга эндээ амьдрахгүй штэ. Одоо ийш тийш ингээд нүүх шаардлага гарах юм бол энийг ингээл салаад нэг хэдэн шүрүүп тавилаад чи гурван хэсэг болоод тэгэл ачаа аваа явчихна. Тэр.